угаасаа л ер нь социализмын үед чинь нөгөө даргамнаас бусд нь бүгд л тэгэл жигд ядуу байсан шүү дээ. Ер нь тий. Үгүй би өчтөр шоудцсан. Өчтөр өөрөө манай нэг найз дуудаад нэг шил виски хувааж уу. За сайн байцгаана уу, намайг Амар Төвшин гэдэг. Би 20 биш 38 настай байна. Одоо бол өөрийгөө 20 тэл гэж боддсон ч үгүй юм. Тэгээд комеди хийдэг комедиан. За тэгээ бас мөн ютубер бас өөрийн гэсэн шоутай ийм хүн байна. Тэгэл баг тойрогт нэг 4-5 жил болол тэгэл үлцэн хугацаанд надад арихт өнгөрсөн. Би бол айлын том хүүхэд. Тэгээд доороо нэг эрэгтэй нэг эмэгтэй дүүтэй. Манай аав ээж хоёр болохоор манай ээж архивч, аав маань болохоор мужаа. Угаасаа л ер нь социализмын үед чинь нөгөө даргамнаас бусд нь бүгд л тэгэл жигд ядуу байсан шүү дээ. Ер нь те. Ингээд одоо ингээд бодхолоор ер нь бүгд аягүй тийм ядуу амьдралтай байсан юм байна гэж бодож байгаа. Гэхдээ яг нөгөө 90-ад оны үед чинь тэгэл ер нь хүүхдүүд чинь тэгэл жоохон хаягдсан шүү дээ. Яг л тэрний нэг л байхгүй. Тэгэл ер нь их тийм хараа хэлэх багтай. Тийм ер нь бол золбондол өслөө шүү дээ бид нар чинь тий. Тэгэл аав ээж нар нь бизнес гээл гахаа махаа одоо юу гэдгийг тий ганцгай наймаа гээл ерөөсө бүгдээрээ л амьдрахын төлөө хоол олохын төлөө бүгд явчихлаа шүү дээ тий. Тэр үед чинь бүгд бизнес хийдэг байсан. Би бол юу л болно гэж боддог. Бизнесмен л болно гэж боддог. Ерөөсөө л тэгээд том ангид ороод эдийн засаг бизнес чи эдийн засагтай холбогддог юм байна. Ер нь эдийн засагч болох хэрэгтэй мэн гэж бодож эхэлсэн. За тэгвэл би сургуульд орохдоо эдийн засагч болоогүй, бизнесийн ч сургуульд ороогүй. Тухайн чинь манай нөгөө үеийнхэнд болохоор Гитэмс, Мөсийн эдийн засаг гэдэг хоёр сургуульч одоо хамгийн секси сургуулиуд байлаа шүү дээ. Тийм. Тэр секси сургуулиудад орж чадаагүй. Учир нь гэвэл би 10 дугаар ангидаа конкурсондоо бэлдээгүй бааранд ажилласан. Тэрнээс болоод конкурсын хоёр аягүй бага оноо аваад тэгээд миний оноо одоо азар 11 дэх сургуульд сурч исэн. Бас нөгөө том ондоо арай гайгүй. Нөгөө физик электроникийн сургууль нөгөө оноо нь арай гэж нэг юм хүрээ тэгээд геофизикийн ангид орчихсон шүү дээ. Би ч нөгөө хичээл бараг тасалж масдаггүй дунд сургууль тахтаа. Дандаа хамгийн урд суудаг тийм хүүхд бисээ орж ирсэн. Тэгтээ сахилахгүй. Тэгтээ тэр сахилахгүй нөгөө нэг хүүхд мөхд зоддог тийм сахилахгүй биш нэг тийм цайлган сахилахгүй хүүхд гэдэг чинь ингээл хүүхд мөхдүүдийг доогорч моглол те цовтож мухацдаг ч юм уу тиймэрхүү сахилахгүй хүүхд байсан. Надад хамгийн гол нөлөөсөн ном чинь тэр нөгөө эдийн засгийн эдгэжлэгдсэн зам л байхгүй. Одоо англиар бол Making Modern Economics гэдэг номыг уншаал тэгэл юу н энэ зүг тогтол ингэж явсан юм байна гэж ойлгоод. За тэгээд их сургуультаа мэдээж нөгөөдөг чинь нөгөө эцэг хэрэг мөнгө төлүүлсэн юм чинь бас нэг төгсгөд хичээн штэ. Тэгтэл нөгөө 1-2 дугаар курстэй шоудцсан. Тэгээд 1-2 дугаар курсын маш их юм хичээл одоо өгөх шаардлагатай болсон. За дээрэс нь манай Мөсийн сургалтын алба гэж одоо хүнтэй нохоо шиг харьцдаг тийм газар байдаг байсан. Одоо ч гэсэн хэвээрэл байгаа юм байна. Тэгээд тэр нь ч гэсэн надад нөлөөсөн. Надтай тийм хачаа байр суурнаас харилцах хэрэгтэй бол юм яриад явах уу гэдэг. Тэгээд би ер нь тэрнээс хойш би дахиж хизээч сургууль сурахгүй гэдэг тийм ер нь байр суурьтай болсон. Тэгээд тэрнээс хойш тасралтгүй л ажилласан. Ер нь бол нөгөө Марк Зукерберг гэдэг чи одоо лаг учраас сургуулаа хийдэг шүү дээ. Би бол муу байсан учраас сургуулаа хийсэн. За тэгээд сургуулаа орхиол тэгэл эхлээд Сингапурын компанид ажиллаж орсон. Тэгээд алкогольны компани байсан, арх дарсны компани. Тэгэл ерөөсөө миний ажил ерөөсөө арх дарснаас тэгэлсэн. Тий, ерөөсөө надтай ойрхомж сэдв байсан. Тэгээд гадны компаниуд ажиллах чинь хамгийн гол нь маш их тийм нөгөө ноу хау айгүй ихтэй энийг ингэж хийдэг, тэрийг тэгж хийдэг. Тэгээд дандаа гаднаас хүмүүс ирээл ингээл айгүй хөгждөг юм лээ. Ер нь ингээд дэлхийгээр ингээд аялаад явж хахад ер нь ингээд нөгөө том хотууд ер нь тийм цагийн ямар ч хязгааргүй. Одоо чинь шөнийн 4 цагт тонгоогоод өглөөний 10 цагт хааж идэг баарч байж байгаа чинь тий. Манайх шиг бас ингээд хит их ингээд архилуул ингээд буруугаж ихэд тийм байхгүй. Энд чинь зүгээр л хэрэглээ гэдэг гэж хүлээж авдаг. Тэгсэн чинь манайхан ч одоо ерөөс ингээд архил буруутай архил болохгүй байна. Архил хэд байгаа. Нөгөө оюутлын хүмүүс чинь нөгөө манай монголчууд чинь нөгөө данс масын хааж хаяал тэгэл
нөгөө хөрөнгө оруулалтын гэрээ мөрөн дээр асуудал үүсэл тэгээд нөгөө амар олон хүнийг халахт нь одоо би бас халагдсан. Өөрийнхөө хоббигоор ажиллаж эхэлсэн л дээ. Ер нь ингээд өөрийн гэсэн үзэл санаатай болж эхэлсэн л дээ. Тэгээд ер нь тэр үзэл санааны чиглэлээр төрийн бас хоёр ч төрийн бас байгууллагад ажилласан. Энд чи зүгээр үзэл санаатай ингээд гэртээ ингээд суугаад ах чинь болохгүй шүү дээ. Гол нь нийгэм нөлөөлөх хэрэгтэй шүү дээ. 9 шүдээр ингээд нөлөөлөх гэж үзээ. Facebook дээр бид нэг анх амар юм онлайн лайвнууд явуулдаг ус. Тэгээд өсрөөлх 2000 хүн үздэг гэсэн. А тэгсэн чинь комедитэй холбогдоод ингээд комедигоор ингээд нөгөө үзэл санаагаа түгээгээд гисэн чинь амар олон хүн үзээд эхлэхгүй. Одоо нөгөө миний өмнө хүрдэг байснаас илүү импакттай болоод гисэн. Тэгэл ер нь бол нэлээд тесрэлт явагдсан та ингээд үзэл санааны тесрэлт гэх юм уу те тодорхой хэмжээгээр биш бүр амар сайн үр дүнтэй. Засгийн газар ч гэсэн те энэ ус төрчид хүртэл ингээд ардын нам одоо зүүнний намаас гарсан хүмүүс хүртэл либералч явуулах хэрэгтэй гэж яриад эхэлж байгаа. Яг үнэндээ энэ нойлын цаас 2.14-т тэнцэж байна. Тэгэхээр би энэ нойлын цаасыг авч яхаар 14-гээр бүхсээ арчсан дээр юм байна гэдэр гэж мэгээд те. Би нэг юм аяа анзаарсан. Манай Монгол улс шүү дээ те. Амар хурдтай ингэж тэр зүйлд цогцдсон юм байна гэж харсан. Нэг магадгүй нэгдүгээр бид нэр амар тийм хүнд те юм баригдсан нэг тийм шашин ч юм уу те тийм юм байхгүй. Тэгээ дээр нүүдэлчдийн сэтгэлгээ багш байна. Нүүдэлч чинь ингээд тухайн яваа газартаа ингээд аюу хурдан ингээд адвертайзд ороод ингээд явчихдаг шүү дээ. Сонио гарч ижсэн чинь нэг юм юу өөртөө ихтэй ямар залуучуудыг гоё шоунд урьж ийн гэдэг тэгэхээр нөгөө намынсандаа суучаад уццсан чи өдөөс хойш ирээд пробонд орчих гээд. Анх яг нөгөө шоугоо сонирхолтой болгоё гэж бодсон юм шиг нөгөө зоолч илүү юу яасан нөгөө Орсын яг тийм төрлийн шоунууд амар үздэг бүр тэрний улаан фэн байсан байхгүй. Тэгэнгүүт чи ерөнхийдөө тэрэн дээр явдаг процессуудыг мэддэг яаж нөгөө олонны анхаарал татдаг матдаг мэддэг тийм байсан шиг. Тэгээ надаас ихчтэй зоолч тийм. Гэхдээ надад л одоо тухайн үед хамгийн их хөөрхөн юм шиг л санагдаад байсан шүү дээ. Одоо зоолч найз залуутай би найз хүнтэй зоолч одоо комедиан болцсон явж байгаа зүйлтэй. Тийм big sister comedy гэд байгуулж байгуулсан. Одоо ч зоолоогоор амар бахархдаг шүү дээ. Хангалттай их хугацааг хамт өнгөрөөцөө. Тийм учраас салсан байх л гэж боддоо шүү дээ. Миний гар үсгч яг хүүхдийн гар үсгч шүү дээ. Амар сонио. Бичиг үсгийн боловсруулыг шууд хэрчгдэн байсан шүү дээ. Дөрөвдүгээр анги хүртэл Монгол бичгээр явж байгаад дөрвөөс кирилл рүү орсон. Тэгээ ер нь кириллээч нэг сайн сураагүй Монгол бичгээс сурсан. Тоогоо харин сайн бод сурсан. Тэгэл байж байгаа цагдаа магдаа барайл авчдаг ч юм уу. Тэгээд аав ээж хоёрт бас жоохон хэцүү л байдаг. Хүүхэд нь баривчлагдаад явчвал яанаа, хүн амьтанд одоо янз бүр болчвол яанаа гэл ингээд байнга санаа зовж байгаа шүү дээ. Тэгтээ санаа зовлоо гэд би өөрийнхөө амьдрахгүй байна гэсэн үг бас биш гэсэн. Нөгөө миний хийж байгаа юм чинь дандаа л жоохон эрсдэлтэй алхмууд хийдэг учраас ер нь ихэнхдээ л нэг тийм санаа зовсон байдлаар хөөе ингэж вэ, тэгч вэ, энийгээ болчихвол доо ингэж болдгоо юм уу, хүмүүс чамайг ингэж яриад юм дандаа л тиймэрхүү юм байдаг шүү дээ. Тэг би бол яг аав ээжийнхээ ачиг яаж хариулах ёстой вэ гэхээр би зүгээр өөрөө бол тэр хоёрт гай болохгүй. Тэг одоо бол эцэгээрээ тижээлэгдэг хүмүүс үйдэг шүү дээ. Тэг би аав ээжрээ тижээлэхгүй, аав ээжээсээ ямар нэг одоо тусалцаа авахгүй амьдарч байгаагаа л би одоо ачиг хариулж ийн гэж үздэг шүү дээ. Охиныхоо хувьд би юу гэж ханддаг вэ гэхлээр би тэр хүн миний өмнө ямар ч үр байхгүй. Яг тэгвэл тэр хүн миний сонголт байсан болохоос тэр хүн намайг сонгоогүй байхгүй. Тэгэхээр тэр хүн миний ачиг хариулах ямар ч үргүй. Тийм учраас би тэр хүнээс ямар ч үр нэхгүй. Би харин эсрэгээрээ тэр хүний өмнө хариуцлага хүлээж байгаа. Би чи одоо охинтойгоо яг 10 сартаас нааш л амьд шүү дээ. Хүүхэд ингээ гаарт орчт юм бэл юм бол тэгэл эхэндээ нэг эхний 1-2-3 сар жоо хэцүүс. Тэгэл сүүлдээ аягүй тийм гарт ороод одоо битвэрсэн тэгэл найз үчгэлтэй. Намайг бро гэдэг. Би чиний бро биш, би чиний аав ч шүү дээ. Тэг ээжтэйгээ хагас наснд байнга уулзж байгаа юм чи. Ирсэн юм уу? Тий ирсэн. Тэгээд 2 жил өмнө ирсэн шүү дээ. Тэгээд ээжтэйгээ байнга уулзж байгаа хагас наснд. Тэгээд ээж заавал байх хэрэгтэй шүү дээ чи. Тэгээд тэр үнд чинь эмгтээлэг байх хэрэгтэй үстэй тий. Ингээ ээжийн хайрмаар тий ээжийн тэрвэрэл тэгээд одоо ээж дээр очиод ирэхлээр нэг хөөрхөн юм эмгтээлэг хувцсан хүмүүсүүд
Надтай болохоор ингээл тий бодолк цоорхоо комерко тэгэхээр чи тий ээжтэйгээ олзох хэрэгтэй шүү дээ тэр үед чи. Би ч амар уйлах шүү дээ бүр ингээд савл хөвөл уйлчихдээ шүү дээ. Савл хөвөл зүгээр жоох юм болохгүй уйлчихдээ шүү дээ. Би яг өөрийнхөө зарчим дээр тий одоо над руу ч 9 шидэ хүмүүс одоо мөнгө зүгрэг хамлаад 9 шидэ болдог байхгүй. Яг энэ зарчим дээрээ яг ингээд бат зогсохынсаа нөгөө тэр явж байгаа нөгөө хүрх газар нь биш тэр явах процесс ч амар чухал гэж боддог. Тэр чи явж байхдаа хэр шудраг тий хэр зарчимдаа үнэнч байна вэ? Мэдээж одоо 100% тэрэндээ ингээд юу байхгүй бах. Гэхдээ аль болох зарчимдаа үнэнч байх гэж хичээж л амьдрна л гэж боддог шүү дээ. Тэр л аягүй чухал гэж боддог. Очих газар биш явж байгаа чиний тэр процесс чинь чухлаа л.